За бид чөлөөт нийгэмд амьдарч байгаа хүн үг хэл хүзэл бодлоо илэрхийлэх нь бол эрх чөлөөтэй үндсэн хуулийн баталгаатай. Тэр нь зөв хэрэг. Биетээр болон нийгмийн сүлжээнд. Гэхдээ хүнийг улсын хурлын гишүүнийг нэр овгийг нь ашиглаад баталгаажсан зинхэр тэмдэгт ашиглаад үүсгээд өөрийнх нь ярьж хэлдгийг эсрэг зүйл тараадаг маш бүдүүлэг бөгөөд онцгой хортой ийм үзэгдлүүд бол байна. Тэгээд нэг дорж гишүүн бат гишүүн тэр хүн тийм улс төрийн яриа аваад эднүр авчээ гэд хаа хамаагүй аккаунтаас ингэж нийтэлцдэг. За энэ асуудлыг шийдээч гэд цагдаагийн газрын кибер гэмт хэрэгттэй тэмцэх хэлцэд хандаад ингээд явахаар үзэл бодлоо илэрхийллээ гэдэг юм лээ. Үзэл бодлоо илэрхийлэх гэдэг бол үндсэн хуулийн заалт. Хүн үзэл бодлоо илэрхийлэх хэрэгтэй. Харин болдын нэрийг өөрийг нь бичиж хагаад тэг нэрэн дээр нь ингээд баттын аккаунт гэд хуурмаг цэнгэр тэмдэгт үүсгээд тэгээ шал өөр юм таруулдаг. Энэ бол гэмт хэрэг гэдэг нь бол илэрхий. Тэгэхээр энэ дээр ямар арга хэмжээ авах юм бэ гэдгийг нэр дэвшигчээс асууя. Энэ бол зүгээр нэг юм одоо нийгмийн сүлжээндх сахилгагүйдэлт биш байна. Улсын хурал гэдэг бол Монголын хууль тогтоодог хуулийн хэрэгжлийг хангуулах, хянах үүрэгтэй байгууллага. Иргэдийн төлөөлөл болж орж сууж байгаа. Энд орж ирсэн хүнийг юм ярихаар нь тэнд хиймэл аккаунт үүсгээд нэр хүндийг гутаадаг. Энэ бол Монголын төрийг үйл ажиллагааг сулруулах үр дагавартай зориг зүрх гаргаж явж байгаа улсын хуралд ороод явж байгаа залуучуудыг мохоох зорилготой нэг юм хөгийн новшийн ажиллагаанууд бол тасгалтгүй явагдаж байна. За эрүүгийн хуулийн 13-14 худал мэдээлэл тараах гэдэг зүйл хоёр талтай. Нэг талдаа энэ худал мөрөж байгаа тарааж байгаа хүнийг эрүүгийн хуулиар шийдэхээр шудраг боловч нөгөө талдаа сэтгүүлчдийг мохоох ажиллагаанд хэрэгэлдэг. Юм төгс байхгүй учраас балансалж дэнсэж үзээд үндсэн хуулийн цэцгийн гаргасан нүгэлтэнд зөв юм байна гэж би хувьдаа дэмжиж байгаа. Харин хүний нэрийг тэрний тэр жаргал сайхны зол жаргал гэдэг нэрийг нь ашиглаж аккаунт үүсгээд тэрэн дээр олон улсын нийгмийн нийтийн сүлжээн дээр баталгаажуулалтын тэмдэг аваад өөрийнх нь ярьж байгааг эсрэг явуулж байгаа үйл ажиллагаа бол ер нь сайн ярих юм бол төрийн эсрэг гэмт хэрэг шүү. Энэ дээр бол онцгой анхаарахыг хүсье. За тэгээд ийм асуудлыг бол зүгээр энэ хийгээд байгаа хүмүүст хэлэхэд техникийн аргаар энийг хаачхад ямар ч хүндрэл байхгүй. Энэ платформууд ч Монголынч биш. Хаалгаад блоклж болно. Гэхдээ эрх чөлөө хүндэтгээд байгаа учраас харилцан үндэстэй хандах